цоноо бүгдээрээ дараач хамжлагтай тавтай морил хэрвээ та бүхэн маань миний YouTube суугаар анх удаа зочлж байгаа бол бүгдээрэнд нь тавтай морил гэж хэлээ намайг Ариун Зай гэдэг. Тэгээ энэ хүү Ариун оюун YouTube суугаараа дамжуулаад би хичээл сурлага, ажил мэргэжил төлөвлөлтөн дээр хэрхэн яаж манлайлж болох вэ гэдэг үнээр гайхалтай сэдвүүдийн талаар ярилцдаг байгаа. Тэгэхээр та бүхэн маань баруун доод болон дагаа subscribe гэсэн товчийг дараад надтай цуг байгаарай. За миний гаргасан бичлэгүүдээс та бүхний бас хамгийн их таалагдсан бичлэг миний бодлоор юу гэдэг вэ гэхээр онц ороход танд туслах 9 амьдралын юм гэсэн энэ бичлэг байдаг. Тэгээд энэ бичлэгийг хүмүүс үзээд аюу гой тэмдэглэл хөтлөө надруу зургийг явуулаад илүү олон дэлгэрэнгүй мэдээлэл асууж лавлах сонирхолтой маш олон миний доод үеийнхэн, миний үед ингийнхэн надаас дээд ахмад эгчмэд насны хүмүүс ч гэсэн байдаг учраас би ер нь онц орох тал дээр өөрийнхөө мэддэг чаддаг зүйлсээ илүү дэлгэрэнгүй хуваалцъя гэж бодоод өнөөдөр би та бүхэндээ 9 биш бүр 21 онц ороход танд туслах амьдралын хэм маягаас хуваалцах гэж байна. Тэгээ би бол онц сурдаг байсан. Тэгээ би эргээд яагаад онц сурдаг байснаа бодохоор би хичээлээ хийх амар дуртай байдаг гэсэн байхгүй. Хичээл хийгээл бүр ингээл сэтгэл гэрэлзэл нэг ингээл шин сурсан юм аа мэдээл амар гоё байдаг гэсэн. Тэгээ яагаад би хичээл хийхдээ тийм дуртай байсан юм бэ гэж бодохоор өөрийнхөө амьдралд тийм ээ хичээл хийхэд дуртай байлгах тэр орчин ч юм уу тэр хэм маяг дадал зуршлуудыг амьдралдаа би ингээд дадал болгоод хөвшүүлж гсэн байсан. Бүр бага наснаас эхлүүлээд тэр хүн яг дуртай юм аа, дуртай орчиндөө, дуртай арга барилаараа хийхээр тэр хийж байгаа юмдаа дуртай болдог. Тэгээ хийж байгаа юмдаа дуртай болчоор тэр зүйлээ сайн хийх нь ойлгомжтой. Тэгэхээр эдгээр ингээ бүгд хоорондоо айгүй холбоотой байсан байгаа хгүй. За онц сурж сайн дуу аавна гэдэг маань таны яг мөн чанар биш юм шүү. Энэ бол зүгээр л нэг чадвар. Яг мөн чанар, чадвар гэдэг хоёр зүйлийг өөрсдийнхөө оюун санаа ухамсарт бүр маш ангид байлгахаараа гэж хэлмээр байна. Бити өөрсдийнхөө авсан дүнг, өөрсдийнхөө хин гэдгийг тодорхойлж сэтгэл санаагаар унж өөртөө итгэлгүй болоорой. Тэр бол зүгээр л нэг чадвар. Гой хоол хийж чаддаг ч хүмүүс байдаг, гой хоол хийж чаддгүй хүмүүс байдаг. Гэтэ чаддгүй хүмүүс нь чаддаг болох маш өндөр магадaltaй байдаг тийм үү? Сурах боломжтой. Яг тэрнтэй адилхан та онц сурч чаддгүй бол онц сурах чадрыг үүсгэх боломжтой байдаг. Тэгээ чадрыг үүсгэх боломжууд нь амьдралын хаан хэм маягуудыг маш энгийн байдлаар үүсгэхэд л танд бүр ингээд том зургаар айгүй гой нөлөөлөх боломжтой байт юм шүү гэж хэлмээр. За тэгээ яг бичлэгээ эхлүүлэхээс өмнө би намайг майк авахд маань тусалж байгаа, дэмжиж байгаа хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. За би яг одоо юу ах те данс руу ороод хуулгын гаргаад ирээ. Намайг дэмжиж үздэг маш олон хүмүүс намайг тий зүгээр л ингээ лайк дараад, subscribe дараад, comment бичээс өөр аргаар яаж дэмжиж болох вэ гэж маш олон хүмүүс асуудаг учраас би та бүхэндээ хэрэг үнэхээр тиймэр аваад тий надад ингээ майк авах маань тусалж болж шүү гэдгсэн чинь айгүй олон хүмүүс хүрхэн надад тусалсан байсан. Тэгээ тэр дэмжсэн бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлье. Тэр хүмүүсийн нэр нь болохоор Мөнх Эрдэнэ, Дэмрэл Цэрэн, Дөлгөөн Тамир, Баяр Цогт. За Зэбэлма, Бадраа, уран чимэг, намуун байгаал гэд эдгээр хүмүүс айгүй өөрхөн цааш тийм бүх зүйлд нь амжилт хүсье, бүх бичлэгийг чинь хүлээж үздэг шүү. Гой бичлэг хийдэгт нь баярлалаа. Views-ийн тоогоор тэ хандив явууллаа. Гэх мэтчлэн амар хөөрхөн надад ингээ амжилт хүсээд намайг дэмжсэн хүмүүс байгаа. Тэгээ эдгээр намайг дэмжсэн хүмүүстээ бүр маш их баярлалаа гэж хэлмээр байна. Би удахгүй гоё майк аваад илүү олон гоё чанартай бичлэгнүүд YouTube дээр гаргах болно. Бас нэг хэд хэдэн хүмүүс жоохон стресстэй уурлаад бухимдаад ах шиг байсан. Тэгээ тэр хүмүүс хандаж хэлгээд ямар ч юм хүчилсэн юм байхгүй учраас та бүхэн маань бити тэгж муухай хар энергиэр өөрийгөө дүүргээ тий стресстэй ингээд өөрийгөө дотроос нь идэрэй гэж хүсэж байна. Аль болох гоё юмыг хөнгөн эргээр хүлээж авдаг байгаарай. За тэгээ хэдүүлээ олон юм орчлгүй бичлэг рүү орцгоё 21 зөвлөгөө байгаа учраас та бүхэн маань бичиг тэмдэглэх дэвтэр цаасаа бэлдээд хэдүүлээ бичлэгээ эхэлцгээе. Хамгийн ихний зөвлөгөө болохоор ямар нэг анги танхимд орохдоо урд суужээ гэж хэлмээр байна. Урд сууснараа та бүхэн маань багш нарт илүү таалагддаг. За хоёрт болохоор хүү яг цаанаасаа илүү сонсох чадвартай болдог, илүү мэдээлэл хүлээж авах, илүү сонор сэрэмжтэй байд юм шиг. Урд сууж яг нөгөө багштайгаа ойрхон байснаар хүн илүү сонор сэрэмжтэй болдог нь бас яг цаанаасаа зүгээр л бидний тийм байгалийн бие физиологийн натурал үзэгдэл юм санагдсан. За хоёрт болохоор та бүхэн маань сурсан мэдсэн зүйлсээ өөрсдөндөө л хадгалаад авахгүй хүмүүст айгүй гоё хуваалцдаг бай. Тийм ээ. Одоо жишээ нэг хичээл дээр та бүхэн маань түүхийн талаар мэдэж хасан бол тэрийгээ дараа нэг зүгээр л нэг найзтайгаа тарахтаа нэрээ түүх дээр нэг тим юм сурлаа гэд зүгээр л тэрийгээ гой хуваалц. Тэгж хуваалцнаа та бусдад ч гэсэн мэдлэг түгээж байгаа. Та өөртөө хамгийн гол нь тэр мэдсэн сурсан юм а дахин ярьж өгөөд доторх мэдлэгээ улам илүү чанаржуулаад улам илүү баттгаж авах боломжтой болдог байхгүй юу. За гурав дахь нь болохоор яг хоёр дахьтойгоо ерөнхийдөө төстөө яах ёстой вэ гэхэлэр бусдаа бас мэдээлэл түгээж явахаас гадна ангийнхаа тийм нэг ангид байгаа хүүхдүүдээсээ одоо яг тэр адилхан сурсан зүйлээсээ юу тэр хүүхд сурваа гэдгийг асуу. Профессор маань нэг сэдвийг ярьсан байж болно. Гэхдээ ангид байгаа 30 хүүхдүүд 30 өөр зүйлийг сурсан байдаг. Тэр аль болох ангийнхаа хүүхдүүдтэй тэр сурсан зүйлийн талаар яриа өрнүүлэх гэж хичээ. Чи энэ тал дээр юу гэж ойлгосон бэ? Чи нэрээ тэрийг юу гэж бодсон гэдэг юм гот тэр хүүхдүүд шал өөр зүйл ярьдаг.
Тэр нь таныг одоо мэдлэгийнхаа цар хүрээг тийм ээ мэдрэмжнийхаа цар хүрээг илүү тэлэхэд тань тусалдаг юм шүү. Тэгэхээр та яг багшийнхаа хэлсэн нэг зүйлийг амар мундаг ойлгож аваад бусад зүйлийг нь чихний хажуугаар нэг тоохгүй анзаараагүй өнгөрөөч гэсэн тохиолдол хүн болгонд байдаг. Энэ тохиолдолд та бүхэн ангийнхаа хүүхдүүдтэй яг тэр сурсан зүйлийн хамтаар яриа өрнүүлэхэд тэр мдээгүй, анзаараагүй, сонсоогүй өнгөрчихсөн зүйлүүдээ гүйцэж авахтай тусалдаг юм шүү. За дөрөвдүгээр зүйл нь болохоор та бүхэн маань хичээлээ хийгээд суухдаа битээ тийм бие дэвтэйхэн хувцас өмсчээ. Аль болох бид эвгүй би бариу хувцас өмс. Надад бол тэр айгүй тохирдог. Юу гэсэн үг гэхлээр би одоо номын сан сууж байхдаа би эзэж тийм бие дэвтэйхэн өмд цамцны өмсдөгөө. Би аль болох тийм ингээд намайг ингээд чанга ингээд сэрэг байх хувцас өмсдөг. Тэгээ би бариу джинс өмсч хичээлээ айгүй дуртай. Ажил хийхдээ ч гэсэн тэг гэртээ байхдаа би ингээд бариу джинс өмсдөг. Ер нь би ингээд бариу джинс өмссөн байхад нэхгүй ингээд чавгагаад ирдэг гэдэг юм уу та. Тэгээд бээр үдч угаасаа ингээд айгүй ажил хийхдээ эмэгтэйчүүд чинь дээлээс амар чанга бүсэлж байгаад яг гэр орнод цэвэрлдэг байсан. Тэр бас хүний биед бас сэтгэл зүгээр ч гэсэн айгүй нөлөөлдөг юм болов гэж боддог. Тэгээд бид нар одоо ингээд чанга бүстэй дээл мөсөд явах нь угаасаа боломжгүй тийм ээ. Тэгсэн мөртлөө бид нар айгүй тийм бариу джинс ч юм уу бариу өмд, бариу цамц өмснөрөө хүн ингээд наазгаараад, налаагаад ингээд унтах төвшөндөө очтгоо. За 5 дугаар зөвлөгөө аягүй чухал. Хүн болгон нэг аргаар сурдаг байхгүй. Хүн болгон анги танхимд очиод багшаасаа сураад тэрийг гэртээ очиж бичээд онд сурна гэж хүн болгон байхгүй. Хүн болгоны сурах арга барил шал өөр байдаг. Тэглээгээд та энэ миний сурах арга барил биш юм чинь би угаасаа энэ хичээл дээр сайн байж чадахгүй, би угаасаа онд сурч чадахгүй, угаасаа сургууль надад тохирох биш гэж бодож болохгүй. Сургуульд явах ёстой. Гэхдээ та багшаасаа өөрийнхөө яг илүү сурч чаддаг арга барилаас багштай хэлээд энэ байдлаараа би яаж энэ сэдв дээр илүү онцлох боломжтой вэ? Илүү сурах боломжтой вэ гэдгээ та бүхэн асуух боломжтой. Яг өөрийнхөө мэдээллийг ямар байдлаар илүү хүлээж авах тань тохирдог. Яг тэр арга барилаараа та багштай хуваалцаад энэ арга барилаар надад энэхүү контентийг, энэхүү хичээлийн сэдвийг хүлээж авах ямар нэгэн боломж бололцоо байна уу гэдээ асуу. Тэгвэл багш нар айгүй дуртай байдаг. Яг бол багш нар өөрсдөө тэр сэдвийн талаар амар их зүйлийг мэддэг учраас тиймч кино байгаа, тиймч дуу байгаа, тиймч баримтат кино байгаа. Тэр ч юуг үз, тэр ч хүнийг судал, тэр ч хүний одоо хийсэн юмыг нь үзгээд амар олон гоё сонирхолтой байдлаар тэр хичээлийг сурах боломжуудыг багш нээж өгд юм шүү. Тэгэхээр та асуухгүй бол багш нар заримдаа нэг хэлдэггүй тийм ээ. Тийм учраас та бүхэн маань тэр аргыг бас хэрэгжүүлж үзээрэй. За миний та бүхэнд өгч байгаа 6 дахь зөвлөгөө болохоор би ингээд заримдаа хичээлээ хийж байхдаа ерөөсөө ингээд төвлөрч чаддгүйсэн одоо яг ингээд суух галт явгууд ингээд өсөөд байгаа юм биш, нойр хүрээд байгаа юм биш. Ямар нэг асуудал ахгүй мөртлөө ингээд ухаан бодлоо төвлөрч чадахгүй гэл өөр юм ингээд хийч гээл тийм. Тэгээ би энийгээ бүр ингээд гайхаад Google-ээр айгу хайлт хийж үзсэн. Тэгсэн чинь хүн зүгээр л тийм усны дутагдалд орсон байх магадaltaй байт юм билээ. Шингэний дутагдал. Тэгэхээр би яг тэр үед ингээд ямар сони ингээд амар хусуугаад байсан чинь нэрэл яг төвлөрч чадаж ирсэн. Хэрвээ үнэхээр төвлөрч чадахгүй байгаа бол шингэний дутагдалд орсон гэж магадгүй шүү. Ус сайн ууж байгаа ялангуяа олон цагаар хичээл хийж сууж байгаа үед та бүх маань ус сайн уух хэрэгтэй шүү. Тэгэхгүй хүмүүс өсөж байгаагаа мэдрээд амар хоол идээд суугаад байдаг. Гэтэ яг цангаж байгаагаа мэдрэхгүй заримдаа цангаж байгаа мэдрэмж байгаа өсөж гин гэж бодоод хоолоо идчихээд тэр мэдрэмжээ дарлалчаад байдаг. За 7 дугаар зөвлөгөөнд болохоор та бүхэн маань багш профессоруудтайгаа энгийн үед ч гэсэн уулзаж ярилцдаг байгаарай тийм ээ. Багшаагаа та бүхэн маань кофе дөрж болно 30 минут кофе ууж болох уу багшаа талаар би илүү их танаас яг суралцмаар байна ч юм уу. Эсвэл таны түүх надад амар таалагдж байна. Таны тулсан амьдралаас би илүү их туршлага мэдлэгээ ингээд хуваалцмаар байна ч юм уу. Солилцмаар байна гэд багшаагаа гоё зүгээр л кофе дөрж чаддаг байгаарай. Тэгвэл багшаагаа офис аваар буюу одоо багшаагаа анги дээр очиод тэний өрөөн дээр нь очиод гоё яриа өрнүүлж чаддаг байгаарай. Тэр хүний зүгээр л хүн гэж хараад тэр хүнийх нь төвшөнд танилцаад ирэхээр яагаад ч юм зүгээр л цаанаасаа хүн тэр хичээлдээ илүү дуртай болж ирдэг. 8 дахь зөвлөгөө нь болохоор та бүхэн маань хичээлд яваад тийм амар олон мэдлэг ингээл өдөр болгоо ингээл өөртөө шингээж авдаг шүү дээ. Тэр олон мэдлэгээ дотроо 3 хувааж бодчихъя. Одоо тархиндаа 3 байдлаар цэгцэлж бодчихъя. Зайлшгүй мэдэх ёстой гэсэн нэг хавтас үсэг, мэдхэд илүүдэхгүй гэсэн нэг хавтас үсэг. 3 дахь нь болохоор мэдхэд аягүй сонирхолтой. Мэдхэд аягүй хөвгчлөлтэй. Ийм байдлаар яг өөрийнхөө хувааж авч байгаа мэдлэгийг ингэж одоо эмх цэгцтэй болгочихъя. За ялангуяа одоо дэвтэр дээр ингээд нөгөө тэмдэглэл хөдөлтэй шүү дээ. Эсвэл шалгалтанд бэлтгэхэд та бүхэн маань тэр хичээлийн 100% бүх зүйлийг нь ойлгох шаардлагагүй шүү дээ. Бүх зүйлээр нь ч багш шалгалт авдаггүй. Яг зайлшгүй мэдэх ёстой зүйлсээр багш шалгалт авдаг. Тэгэхээр зайлшгүй мэдэх ёстой зүйлсээ та нар одоо ногоон өнгөр яг ингээд дэвтэр дээр хайлайт хийжээ.
За мэдхэд илүүдэхгүй гэсэн эдгээр мэдлгүүдийг яг багш нар нэг шалгадаггүй гэхдээ мэдхэд илүүдэхгүй зүйлээдэг. Энэ зүйлүүдийг та бүхэн маань шар өнгөөр дэвтэр дээрээ тэмдэглэжээ. Шар өнгөөр одоо хайлайт хийжээ. За тэгээ хамгийн сүүлийн нөгөө багш нар хаяа заримдаа амар сонирхолтой юмуд ярьж өгдөө шүү дээ. Тэрийг та бүхэн заавалчгүй бүр ингээл 100% ойлгоод шалгалтын дээр ирнэ гэж бодоод бэлдээд авах шаардлагагүй. Бас цагаа хэмнэх зорилготой зүгээр мэдээд авахд айгүй сонирхолтой зүйлс байдаг. Тэдгээр зүйлсийг та бүхэн маань цэнхэр ч юм уу чернэлийн өнгөөр ингээ хайлайт хийж агаарай. За тэгээ яг шалгалтандаа бэлдэж ирэхээр та бүхэн дэвтрийнхаа бүх юмыг уншаал бүгдийг бэлдээл тэгээ цагаа өрөөд авах шаардлагагүй. Яг ногоонуудын түгээл study guide бэлдэж сурч агаарай. За 9-р зөвлөгөө нь болохоор та бүхэн маань яг хичээлээ хийгээд суух те 2 цаг үед юм уу 3 цаг үед юм уу за 30 минут байсан ч гэсэн тэрийг та бүхэн за зүгээр хичээлээ хийдаа гэж номоо дэлгээл ингээл номоо уншаад эхлэхгүй тэрнээс өмнө за яг энэ 2 цагийг яг энэ 3 цагийг яг энэ 30 минутыг яаж өнгөрөөх гэдэг төлөвлөгөөтэй ороо. Ямар нэг юм хийхдээ заавалчгүй төлөвлөгөөтэй орж ихэд яг байгаа энэ 2 цагийг би эхний 30 минутанд номоо уншаад дараагийн 30 минутанд тэмдэглэлээ хөтлөөд үлдсэн нэг цагт нь би яг эсээгээ бичнэ гэдэг ч юм уу. Яг ингээд бүр ингээд утсан дээрээ таймер тавь 30 1 цаг гэсэн байдлаар таймер тавиад бүр яг тэр төлөвлөгөөндөө бэлтгэлтэй орох хэрэгтэй шүү. Тэгэхгүй хүүхдүүдийн гаргадаг алдаа болохоор ингээд хизээ дуусгах мэддэхгүй хичээлээ хийцүүдэг. Тэр бол бүр үнэхээр бүтэхгүй төлөвлөгөө шүү. За 10 дахь зөвлөгөө маань та бүхэн хичээлээ хийж авах дундуур завсар зай авч чөлөө авах хэрэгтэй. Тэгээд тэр чөлөө авсан цагаа бити утсаа оролдоод эсвэл YouTube орж эсвэл кино үзэж өнгөрөөж байгаа. Тэр бол ямар ч чөлөө авсан биш юм шүү. Чөлөө аавна гэдэг чинь таныг эргээд буцаж ирээд хичээлээ хийх юм ажиллаа хийхдээ илүү гоё ирж хүчтэй болгож өгсөн тийм зүйл ах хэвээр. Тэгэхээр та бүхэн маань гадаагаараа 5 минут жисэн хамаагүй цэвэр агаараа амьсгалчиг тийм ээ гоё наран даалах. 5 минут жисэн хамаагүй нүдэн ханаад сайхан нүдэн хамраагаад хэвтчих тийм үү. Ийм байдлаар өөрсөндөө амралт олгож байгаарай. За 11-р зөвлөгөө нь болохоор та бүхэн өөрөө өөрсөндөө өрсөлдөж болохоор тийм гоё хөгжилтэй тэмцээн зохиочих. Би яадаг гэсэн мэхлээр за би одоо энэ хичээлийн лекцэн дээр очиж суугаад нэг зүйл сурах л миний зорилго. А нэгийнхаа сураад авчих юм бол дахиад би нэг болгоно. Нэгийнхаа сураад авчих юм бол дахиад би нэг болгоно гэд. Ингээд би нэмээд яваад идэх гэсэн байхгүй юу. Тэгээд би яг лекц дуусгаад би юу нэг байтугай бүр 10 20 зүйл сурцсан байдаг. Яг нөгөө нэг өөрсөндөө ингэж өрсөлдөх юм бол та бүхэн маань бас атаардгүй. Тэгээ яг ингээд улам гоё илүү сурах гэдэг. За 12 дахь зөвлөгөө болохоор санхүүгийн чиглэлийн зөвлөгөө байгаа. Та бүхэн маань яах ёстой вэ гэхээр сургалтын төлбөрөө яг бүгдийг тооцож бод. Тиймээ сургалтын төлбөрийг тэтгэлгээр сурдаг гэсэн ч хамаагүй нийт сургалтын төлбөртэй нь хэд юм бэ? Ер нь сурахад яг хэдэн төгрөг, хэдэн доллар тийм ээ? Яг хэдийн хэмжээний мөнгөнд өнгө зарцуулж байна гэдгийг тодорхойлоод нэг лекц хэдэн төгрөг болохыг та нар бодож ол. Тэгээд яг тэр мөнгийг тодорхойлчих юм бол та нар яана за ингээд сууж хахад тэг намайг юу ч сурахгүй уцаа оролдоод багшийг сонсохгүй ингээд сууж хахад хэдэн төгрөг ингээд тэг зүгээр л ингээд шатаад байна штэ гэдгийг өөрсөндөө эхлээд ойлгуулахыг чухал шүү. Тэгээд өөрсөндөө сануулсан байхад та нар хэрвээ үнэхээр өөрийнхөө тийм ээ мөнгө төгрөгийг үнэлдэг, өөрсдийнхөө гаргаж байгаа хөрөнгө оруулалтыг үнэлдэг хүмүүс бол сатаарнаа гэж бас хэцүү дээ. За миний 13 зүйлч хэлэх юм юу вэ гэхээр ихэнх хүмүүсийн одоо гаргадаг алдаа нь ингээд дэвтэр дээрээ яг лекцэн дээр амар гоё бичгтэй анхаарал хандуулаад идэх тийм гоё цэвэрхэн гоё бичих тийм шаардлагагүй. Яг лекцэн дээр бол өөрийнхөө чадхаар хамгийн их тэмдэглэл хөтөлбөрийг хичээе. Зүгээр л муухай ч үсэн хамаагүй дэвтэр дээр айлгуулах их юм бичиж ав. А гэртээ очиод тэрийг цэвэрхэн болгоно уу, хөөрхөн гоё өнгөн юм нэмнэ үү, тэр бүгдийг хий. Яагаад энэ чухал вэ гэхээр хүмүүс нөгөө нэг гоё тэмдэглэж бичгээр багшийнхаа хэлж байгаа босод зүйлүүдийг ингээд нөгөө нэг анзаарахгүй өнгөрөөд идэх байхгүй юу. Гэртээ очиод та бүгдийн санаж байгаа юм болохоор бичиж авсан зүйлүүд бичиж авсан зүйл чинь хамгийн бодтой. Яг лекцэн дээр бичиж авч болох бүх зүйлийг бичиж аваад гэртээ очиод тэрийг илүү гоё цэвэрхэн болгох юм бол та бүхэнд нөлдөх бодит мэдээлэл буюу одоо харж болоо сурч болох зүйлс нь илүү их үлдэх магадaltaй юм шүү. За 14-т болохоор та бүхэн анги дээр уцаа оролдох гээд эсвэл юм уух гэдэг яах ёстой вэ гэхээр уцаа зүгээр airplane mode-оор тавиад эсвэл уцаа бүр унтраагаад зүгэндээ хий. Бити ил байлга, бити гартаа байлга, бити карманда хий. Зүгээр бүр зүгнийхээ хамгийн доор хийгээд далт хийж. А компьютерийн хувьд болохоор та бүхэн маань өөр юзерээр логин хийж болдог. За жишээ нь би Mac хэрэглэдэг. Тэгмэд би Mac-а яг өөрийнхөө логин аккаунтаар биш зүгээр л шив аккаунтаар би юзер логин хийчих юм бол миний яг хэрэглэдэг аккаунтууд аль нь пассворд нь хадгалагдаагүй орох боломжгүй зүгээр л шив компьютер хэрэглэж байгаа юм шиг тэгж хэрэглэгддэг. Тэгэхээр тэр аргыг бас хэрэглэж үзээрэй. За 15-нд болохоор би та бүхнийг яг компьютер дээр нэг ингэ тэмдэглэл хийхээс илүү бас дэвтэр дээрээ яг бичдэг байгаараа гэж хүсэж байна. Би яг хоёулангийн зэрэг хийгээд явдаг. А гэхдээ би дэвтэр дээрээ бичснээрээ илүү их юм сурах гэдэг хандлагатай байдаг л та. Тэгээ компьютер дээр бичнэ гэдэг чинь айгүй бас тийм хийсвэр яг ийм хүний тарих ухаан бодолтой нэгт гэж холбогддог юм санагдав. Яг цаг хугацаа илүү хэмндэг ч юм уу илүү тийм бүтээлтэй өнгөрөөд үж магадгүй. А гэхдээ яг бичиж гинэ гэдэг чинь хүн нөгөө бичих явцдаа илүү их тэр зүйлээ боддог учраас бичиж тэмдэглэхийг чухал шүү.
Харвардын бизнесийн сургууль болохоор анги техникээр ямар нэг электрон хэрэгсэл ашиглахыг хориглодог, лаптоп хэрэглэж болтгоо бүгд бичиж тэмдэглэдэг байгаа. Тэгэхээр Харвардын бизнесийн сургууль тэгж хийж байгаа бол тэндээс бид нар суралцах зүйл маш их байгаа. Энэ учир шалтгаантай болоод л дийдэг байгаа. 16 дахь зөвлөгөө болохоор та бүхэн өөрийнхөө тарих, оюун бодол, ухамсарыг яг дөнгөж төрсөн нэраа хөвгт гэж бод. Тэгэхээр нэраа хөвгтийг бид нар яаж өсөж бойжуулдаг вэ гэхээр сайн хоолоор, амин дэвтэй хоолоор хоолж бойжуулдаг тийм үү. Яг түүнтэй адилхан таны оюун бодол, ухамсар, шин мэдлэг, шин зүйлийг мэдэж сурч авснараа илүү эрүүлжиж та бүхэн төлөвшөж ухамсартай болж ирдэг. Хэрвээ та бүхэн маань академийн ертөнцид тийм ээ шин зүйлийг сурч мэдж боловсроход дурлж чадах юм бол яг л нэх гой хоол идсэн дараа ямар гой болт яг тэрэн шиг шин зүйлийг сурч мэдсэн дараа ингээл нэх гой болж ирдэг. Ягаад би хичээл их дуртай гэхэлээ би ингээд шин зүйл сурах тоолонд миний би ингээл нэх гоёлоод ирдэг. Тэгээ би номын санд хичээлээгээ сурч байхдаа яг ингээд юм ойлгосны дараа бүр ингээд миний бүхэл бүтэн би ингээд амар гоё аз жаргалаар дүүрэл би бүр ингээд босоол нисэл бүр ингээд хөмөр санагддаг. Яг энэ мэдрэмжийг та бүхэн олж авч чадсан шүү. Энэ мэдрэмжийг нэг олоод авсан байхад дахиад олоод авахд илүү гоё амархан бас илүү хүчтэй болж ирдэг. Энэ таныг аз жаргалаар амар гоё дүүрлж таны биеийг нэх гоё аз жаргалаар бэлхүүлж чаддаг гоё мэдрэмж биш үү. За 17-т нь болохоор та бүхэн маань багшийнхаа зааж байгаа ямар нэгэн концептыг шууд бодит амьдрал дээр яаж хэрэгждэг юм бэ? Ажил дээр гараад энэ нь одоо ямар байдлаар илэрч болох вэ гэдээ багшаас эргүүлээд асуудаг байгаарай. Тэгээ энэ арга нь аюул болон даваа талтай нэгдэх юм бол та асуулт асууснараа багштай илүү их дуртай болно. Хоёрт болохоор та асуулт асууснараа илүү их одоо ангитаа оролцох боломжтой, илүү их оролцож ирдэг. Гуравт болохоор та бодит амьдралтай холбогдож байгаа учраас илүү их одоо анхаарч ирээд сатаарахгүйгээр тэр хичээлдээ илүү холбогдох магадaltaй орж ирдэг. 18-нд нь болохоор та бүхэн маань хичээлийн хэрэгслүүдээ хараад тийм ээ баясаад гоё хэрэглэмээр санагдахаар нэх гоё аз жаргал түгээж чадхаар тийм гоё хэрэгслүүдийг худалдаж авч байгаарай. Би болохоор дэвтэр авахтаа ингээд өөртөө гоё таалагдсан өнгийн дэвтэр авах туфтай. Зүгээр л нэг за дэвтэр л дэвтэр хамаагүй аль тууш дэвтэр тооны дэвтэр гээд ингээд авчдгүү. Тэг гоё өнгийн дэвтэр авдаг тэгвэл миний таалагдсан дэвтэр байхгүй бол би ингээд хатнахын гоё чимгэлдэг ч юм уу. Үзэг бол миний хувьд амар чухал. Би яг миний ингээд бүр таалагдсан бичгэд урамтай тийм үзэг авдаг. Үзэг л бол үзэг биш тийм ээ. Дэвтэр бол хичээл бичиж болохоор дэвтэр гэсэн утгатай юм биш юм шүү. Та бүхэн хэрэгжилж байгаа зүйлүүдэд хүртэл өөрсдөө аз жаргал түгээхэр зүйлүүд болгож чадах юм бол тэр зүйлийг илүү гоё хэрэгжилж, илүү гоё автж, илүү гоё үр дүнтэй хэрэглэх боломжтой болдог юм шүү. За хичээлээ хийж хатаа сатарах гэдэг бас нэг зөвлөгөө нь 19 нь болохоор та бүхэн багш чинь ингээл амар уйдгартай ярьж эхлэдэг бол шууд уйдгартай байна би бодхоо боллоо шал дургуурчлаа гэж уцаа оролдоо ч юм өөр юм бодоо шаа. Энд дэвэн дэлхийгээр тэнэлэхгүйгээр та бүхэн юу бодох ёстой вэ гэхээр за надад уйдгартай юм байж. За манай найз одоо дулмаа, бата, доржоо хэн бидий тэр бүгд бодвол яаж хүлээж авах болоо гэт яг тэр найзуудынхаа өнцгөөс хүлээж авах гэдэг үзсэн юу. Тэгмээд амар сонирхолтой хүн нэг уйдгартай гэж бодож исэн сэдв уйдгартай гэж бодохгүй бүр илүү бодоод яагаад тэр найз маань тэгж хүлээж авах тэр за энэ найз маань тэгж хүлээж авч байгаа бол тэр найз маань яг энийг ингэж хүлээж авандаа гэж дотроо инээж ч хүрээд ах шиг тийм байдлаар бүр нөгөө сатаарахгүйгээр яг тэр хичээл дээрээ анхаарал чинь төвлөрөөд байж чаддаг юм шүү. 20 дахь зөвлөгөө маань болохоор та бүхэн хичээлдээ онц сурдаг гэж болно тийм үү. Эсэн дээр мундаг оноо авчлаа. Өөрийнхөө хүссэн дүнг авчлаа гэд өө яс баярлаа гэд тэр хичээлээ тоохгүй ч юм уу тий ингээд цааш явчих болохгүй. Би яадаг гэсэн бэхлээр би эсэн дээр онцтой авцсан бол би багшаар очиод асуудаг байсан. Багшаа би яагаад энэ эсэн дээр сайн хийсэн юм бэ? Таны бодлоор тэгээ би юун дээрээ сайн хийсэн болоод би A дүү авсан юм бэ гэд асуугаад багш маань надад илүү тайлбарж өгдөг байсан. Чи яагаад гэвэл энэ бодлыг айгүй гоё тайлбарж бичсэн байсан. Яг энэ дээр чи илүү нухацтай гоё хариулт бичсэн байсан ч юм уу те. Энэ арга нь айгүй гоё арга. Яагаад гэвэл нэгт би өөрөөсөө урамшиж байна. Би өөрийнхөө юу сайн хийснийг мэдэж би өөртөө улам илүү итгэлтэй болж байна. Хоёрт болохоор би тэр багшийнхаа заах арга барил, дүгнэх арга байдлыг нэгснэ тэр багшийнхаа одоо бодлыг нь илүү сайн ойлгох надад боломж олддог. Тэгвэл би дараачихан хийх ёстой дасгалууд дээр за багш яг ийм байдлаар дүгнэх илүү дуртай да. Яг миний хэсэг тэгж дүгнсэн юм чи энийг ингэж дүгнэх илүү магадaltaй гэд одоо өөрийнхөө одоо онц ах магадлалыг сайжруулах арга техник юм шүү. Тэгэхээр сайн авсан ч гэсэн багш нар очиж уулзаж яагаад сайн авснаа тэр багшаа өөрөөр нь яриул. Таны бодлоор та яагаад сайн авсан гэсэн нэг бодол байгаа шүү дээ тий. Тэр нэг чухал биш. Тэр багш яагаад таныг сайн гэж онц гэж дүгнсэн тэр айгүй чухал шүү. За 21 дахь буюу хамгийн сүүлийн зөвлөгөө нь юу вэ гэхээр та бүхэн амжилтыгаа айгүй гоё хэмжиж чаддаг хэрэгтэй. Онц сурахын тулд хамгийн ихний буюу хамгийн анхдагч амжилт юу ах хэвээр бэ гэхээр зүгээр л хичээлдээ очиод суух нь амжилт байдаг. Та тэр хичээлээс юу ч сурахгүй байж болно, юу ч ойлгохгүй байж болно. Танд ямар ч аж аргал авчраагүй байж болно. Гэхдээ та зүгээр л өөрийнхөө махан биеийг те чирж аваачаад тэр анги тархинд очиод суудсан л амжилт юм шүү. Тэр амжилтыг өөрсөндөө өргөлж хэлж өөрөөсөө урамшуулаарай. Тэгэж бодоод өөрийгөө айгуу гоё урамшуулахаар
хүн сэтгэл санаагаар унтахгүй дараа чи одоо миний хэлсэн за нэг л зүйлийг сураад авъя гэдэг энэ дараа чи алхамд ойртоход илүү гоё сэтгэл санаа чинь гоё смут болж ирдэг. Дуртай дургуйч гэсэн тэр анги дээр очиод суудсан байна гэдэг чинь л та гэртээ буудан дээр хөвтөжсэнээс нэг алхам урагшилж гин гэсэн. За ингээд та бүхэнд маань онц сурахад тань туслах 21 амьдралын зөвлөгөө таалагдсан байх гэж найдаж байна. Тань хамгийн их таалагдсан, хамгийн их туршиж үзмээр байгаануудаа доор комент хэсэгт үлдээгээрэй. Хэдүүлээ дараач хамжлахаар уулзлаа. Түр баяр таа.